Өвчлийн хуулийг дэмжиж байгаа маа. Энэ бол цаг үеийн олсон хууль. Мөн засгийн газрын хуульдан нэлээд сайн ажилласан би хувь хүнээсээ дүгнэж байна. Бусад одоо амжилттай энэ түншлэлийн тухай хуулиудыг би уншсан улс орнуудын. Тэгэхэд бол концепт болоод нэлээд нэгдэж байна. За өнөөдөр Монгол улсын засгийн газар шин сэргэлтийн бодлогын хүрээнд бол 19.6 их найдвартай хөгжлийн төслүүд байгаа. Жишээлбэл одоо бомтын сэргэлт, эрчим хүчний сэргэлт, хот хөдөөгийн сэргэлт гэвчлэн. Тэгэхээр энэ бодлогод маань аль болохоор хурдан хэрэгжснээр Монгол улс одоо долларын валютын урсгал нэмэгдэн, ханш чангарна, төгрөгийн ханш чангарна, өнөөсөлт буурна, аж ахуйн нөхцөл ард иргэдийн орлого нэмэгдэн, тэтгэвэр цалин нэмэгдэх болцоонууд нэгдэх юм аа. Гэхдээ бас бусад улс орнуудыг харахад бол хизээч одоо хөгжсөн хөгжөөгөр үл хамаарч том хөгжлийн төслүүдэд бол өөрсдөө улсын төсвөө санхүүж чадваргүй байдаг тийм судалгаа гарсан. Deloitte компани судалгаагаар бол нийт одоо том хотуудын зөвхөн 16% нь л бол өөрийнхөө төсвөөрөө том хөгжлийн дэд бүтцийн төслүүдэд санхүүж чаддаг судалгаа гарсан. Тэгэхээр бол баян ядаа гэхгүйгээр хөгжсөн хөгжөөгөө гэхгүйгээр үл хамаарч энэ түншлэлийн замаар том том төслүүд хэрэгждэг. Жишээлбэл Норвеги улсын Сотра хурдны зам бол Macquarie Group болон SK Group хоёр хамтарж энэ түншлэлийн зарчмаар хурдны замаа барьж байна. За Канада улсын Онтарио хотын бас хурдны зам нь бол бас л ийм түншлэлийн зарчмаар хэрэгжиж байна. За хөгжиж байгаа улс орнуудыг дурддаг бас Сенегал улсын Бомт нь бол бас л энэ түншлэлийн замаар одоо хэрэгжиж байна, бас амжилттай хэрэгжиж байгаа. За Боливиа улсын Лапас хотын бас одоо цэвэрлэх байгууллагч бас л ийм одоо түншлэлийн зарчмаар явж байгаа. Тэгэхээр нь юу харуулж байна гэвэл яг эднийг санхүүжүүлдэг бас том том улс институцт байдаг. Мөн одоо санхүүгийн их үүсвэр нэгтгэх юм байна хувь батлагдсанаар. 2021 онд нийт хөгжиж байгаа улс орнуудад 76 тэрбум долларын санхүүжлөө зөвхөн одоо хөгж байгаа улс орнуудад дэд бүтцэл орсон. За цар тахлаг үлд хамаарат 2019 оныг харуул бараг 100 тэрбум долларын дэд бүтцийн санхүүжилт бас л яг энэ зарчмаар хөгжиж байгаа улс орнууд л орсон. Тэгэхээр би миний юу хэлэх гээд байна гэхээр манай нөгөө нэг шин сэргэлтийн бодлого болох бомтын сэргэлт, эрчим хүчний сэргэлтийн хэрэгтэй санхүүжилтээ яг энэ зарчмаас бүрэн авах болцоотой. Мөн санхүүжилтөд тусдаа банкуд болон сангууд байдаг. Төрөнд дурдсантай адилхан Macquarie Infrastructure Fund гэж Австрали улсын фонд бол санхүүгийн одоо сан бол цэвэр одоо түншлэлийн зарчмаатаа хөгжлийн төслүүдийг санхүүжилдэг. За JP Morgan бол 26 тэрбум долларыг бас л энэ төр хувийн хэмжээний түншлэлд санхүүжлэн төлөө гаргацсан байна. City Bank гэсэн өндрийн хийдэгтэй ажилтгийг мэдлэхэд аяар. Гэхдээ бас анхаарах хэд зүйл байгаа. Хэдэд хоёр зүйлийг би ярьмаар байна. Эхнийх нь бол төсвийн алдагдлаа санхүүжлэх хэрэгсэл байж болохгүй гэдэг нь бол олон улсын жишээгээр харагдсан. Хоёрт нь бол заавал том компаниудаа оруулах нь бас зүйтэй бишээ. Жижиг дунд аж ахуйн нэгжүүд оруулах нь зөв гэсэн тийм аа. Дүгнэлт гарсан олон улсад. Тэгэхээр асуух ч зүйл бол эхний асуулт нь бол нэгдүгээр та жижиг дунд аж ахуйн нэгжүүдэд яаж дэмжих вэ? Ямар оролцоог нь хангах тийм хуулийн заалт нь байна уу гэж асуумаар байна. За хоёрт нь бол энэ ялангуяа хуулийн 26-гийн 3-т заасан байна. Хамгийн сайн харилцсан тохирцсон нэг оролцогчтой түншлэлийн гэрээ байгуулна гэдэг. Тэгэхээр хамгийн сайн гэдэг нь ямар параметраар зааж байгаа юм бэ? Хамгийн одоо хямд гэж юм уу, хамгийн чанартай гэж юм уу, хамгийн инновацтай гэж юм уу, аль зүйл хэрэглэгчдээ хамгийн бага үнээр тарифтай гэж юм уу? Энийг асуу, энэ хоёр асуулт. За, хэр болох? За, төвдөнд орч. Батцогор гэсүний асуултанд хариуллаа. Ер нь бол олон улсын жишгээр ер нь хөгжилд өнөөдрийн бол өндөр хөгжилд хүрсэн орнуудын хамгийн тод жишээ бол дэд үтцийг олон улсын одоо хөгжлийг одоо тодорхойлох нэг гол хэрэгсэл нь бол тэр тухайн орны дэд үтц хэр хэмжээнд төгссөн бэ гэдгээр бол тодорхойлогддог. Үүнтэйг холбоотойгоор ер нь бол томоохон 70 захилгаан станцууд хурдны замуудыг бол 1800 оноос хойш бол энэ хөгжингүй Америк, Европын орнууд бол хувийн хэвшлийн хөрөнгө оруулалтуудыг татаж, хувийн хэвшлийн санхүүжилтийн механизмуудыг татаж, олон санхүүжилтийн их үүсвэрүүдийг татчихж энэ том бүтээн байгуулалтуудыг бол хийж өнөөдрийн хөгжилд бол хүрсэн байж байгаа. Тантай бол санал нэг байна.
ер нь олон улсад 1990 оноос хойш одоо тээврийн салбарт гэхэд л одоо 1600 гаруй төрөө үйлчлийн түншлэл хэрэгжсэн. Хөгжиж байгаа орнуудад ер нь сүүлийн жилүүдэд бол 470 гаруй тэрбум төгрөгийн одоо төрөө үйлчлийн түншлэлүүдэд одоо хөрөнгө оруулалтуудыг хийсэн байж байгаа. Манай энэ хуулийн төслийн гол одоо төрөл байж байгаа. Нэгдүгüрт нь бол хэрэглэгчдээс төлөх төлбөр, хоёрдугаарт нь төрөөс төлөх төлбөр, гуравдугаарт одоо энэ хоёрыг хослсон хэлбрээр төлөх төлбөрүүд байж байгаа. Тэгээ яг ингээ хөрөнгө оруулалтыг хувийн хвшил хийгээд ямар байдлаар одоо ямар санхүүгийн их усүрээр механизмар одоо буцаж хөрөнгө оруулалтаа нөхөхөө хаанаас санхүүжих үү гэдгийг бол гэдгийг энэ хуулийн төсөл дээр бол нарийн тодорхойлж зааж өгснөөр бас их онцлогтой байж байгаа. Мөн ер нь төрийн одоо хөрөнгө оруулалт болон төсвийн хөрөнгө оруулалт болон энэ төслүүдийг хэрэгжүүлэх гадаа зээл тусламжаар бүх энэ хэрэгцээ шаардлагыг хангаж болвол одоо төслүүдийг бол явуулах боломжгүй. Яг энэ утгаараа хувийн хвшлийн санхүүжилтийг механизмыг оруулж ирж байгаа гэдгээр бол энэ хуулийн төслийн бол гол давуу тал байж байгаа. Төрөө 26-гийн сонгон шалгаруулалт дээр хамгийн сайн компаниг үнэлэх гэсэн заалт дээр бол ер нь бол компани хууль тавигдсан шаардлагууд байж байгаа. Ямар сонгон шалгаруулах бүх төслийг шалгаруулах одоо заалтууд байж байгаа. Энэ дээр бол компани одоо хувийн хвшлийн чадамжийг бол одоо инновац боловсон хүчин хөрөнгө чадвартай байдал хамгийн хямдар биш одоо хөрөнгө санхүүгийн төслийг хэрэгжүүлэх чадамжийг бол голцоо бол үнэлж харах юм байна. Тэгээд тээцүү судалгаа төслүүдийг одоо банкбол төслүүдийг хэрэгжүүлэхэд бол энэ төр хувийн хвшлийн түншлэлийн одоо төв байгуулагдана. Энэ дээр бол мэрэгжлийн баг ажиллана. Энэ тэгээд тэр тээцүү судалгааг бол гаргасны үндсэн дээр 20-30 жилийн хугацаанд энэ төсөл урт хугацаанд өрөөгөөж өгч эдийн засгийн ач холбогдолтой гэж үнэлэгдсэн төслүүдийг бол хэрэгжүүлээ явах юм байна. Тэр юм. За одоо 83 салбарлалттай одоо за бачгар гүшүүд тодруулчихсан юм. Жижиг дунд аж ахуйн нөхцөлтэй бол нийт эдийн засгийн дийлэнх нь бүрдүүлдэг. Тэгэхээр жижиг дунд аж ахуйн нөхцөлд дэмжиж бас дэмжих ямар заалтууд бодлого авав бай. Жишээлбэл Америк улсад бол шууд төв банк нь бол жижиг дунд аж ахуйн нөхцөлтэй энэ PPP их болох төр хувийн хвшлийг түншлэлийг дэмжсэн тийм сан байгуулад тэрүүгээрээ дамжуулж явуулдаг юм билэ. Яг одоо жижиг дунд аж ахуйн нөхцөлд хамгийн олон одоо ажлын байр бий болгодог эдийн засгийн гол суурь нэгдэг. Тэгэхээр манад бол яг энэ тал та ямар бодлого байгаа вэ гэж асуумаар байна аа тодорхойлж. За сэрэн үзэг шүү. За нэгдүгээр төр үеийн хүчлийн түншлэлийн төв одоо бүх нөгөө төслийнхээ судалгаа хийн тээзүүгийн хийн тэгээ энэ маань одоо нэлээд тийм өндөр одоо чадвартай юм мэрэгжлийн уулсуудаас бүрдсэн ийм төв байх юм. Тэгэхээр бол одоо жижиг дундууд маань өөрсдөө одоо тээзүү мэзгүй хийж чадахгүй шүү. Тэгэхээр бид нар төрөөсөө энэ одоо тэр чадалтай тэр боловсон хүчнүүдэн сугулсан мэрэгжлийнхүүдэн сугулсан тэр баг маань одоо төсөл болгон дээр төслийн баг гаргаад тэгээ төслүүдийн судалгааг нь хийгээд ингээ бэлэн тээзүүтэй болгож өгөх байхгүй. Энэ бол нэг том дэмжлэг жижиг дунд бизнесүүдэд. За хоёр дугаард жижиг дундыг дэмжиж байгаа нэг дэмжлэг бол юуних уул уурхай банк санхүү батлан хамгаалах гурван салбарын хуулиар зохицуулагдахгүй. Тэгэхээр бол бусад үлдэж байгаа салбаруудад бол одоо дийлэнхтэй жижиг дунд одоо аж ахуй нэгжүүд голлож бизнес хийдэг учраас бол энэ жижиг дундууд бол одоо төлхөө хамрагдаж энэ хуулийг гарснаар одоо за төмөр тоогийн төвшин гэсэн. За баярлалаа. За төр хувийн хвшлийн түншлэлийн тухай хуулийг бол